За, өнөөдөр 26 оны 2 сарын 1-ний өдөр ээлжилт ууланд алхаад явж байна. Тэгээ Жаргалантын яаманд алхах юм байгаа юм. За, ер нь хүн 7 хоногт нэг ингээд алхчихаар маш сайхан хүчил төрөгч аваад, сайхан цэнгэг агаар амьсгалаад маш их эрч хүчтэй болдог. Тэгээ одоо багш нар маань энэ жил 26 он боловсролыг дэмжих жил болгож зарласан. За, дээр нь багш нар маань маш их ачаалалтай ажилладаг учраас би бас багш нартай хамтаад хамтдаа хэдүүлээ алхъя гэж хэлмээр байна. Тэгээ их ачаал их тэр юу давж гардаг зүйл маань ерөөсөө л энэ ууланд алхах. Алхах бол өөрөө угаасаа аливаа өвчнийг эмчилдэг хамгийн их арга байдаг. Нөгөө талаас өвчин тусахгүй байдаг тийм дархлаа гэж ярьдаг л да. Тэгээ би энэ Жаргалантын аманд ийм сайхан ой дундуур ингээд бас 7 хоногт нэг алхдаг учраас бас багш нарыг уриалаад хамтдаа нэг алхацгаая гэж бас хэлмээр байна. Та бүхэн сонирхож байгаа хүмүүс байвал надад бас хандаараа. За, тэгээ та нартаа ажил хөдөлмөрт өндөр амжилт хүсье.